Ердөө ганц минут сонсоод үзээрэй. Алга болсон ютубер. Энэ ютубер 9 жилийн өмнө Орос руугүй алга болсон. Түүнийг Кеневич гэдэг бөгөөд снэк битэмжиг их ютуб сүгийг ажиллуулж адал явдалтай бичлэг нийтлдэг байж. Гэтэл 2014 онд тэрээр нэг аим хэлбэртэй агуу болсон гих бичлэг нийтлдэг бөгөөд тэрээр тэр агуулуу орох гэтэл ямар нэгэн нууцлаг айдас мэдэрч тэр агуулуу ороогүй гэн. Гэтэл хүмүүс түүнийг дахин тэр агуулуу явж дотор нь орохыг хүссэн тул тэрээр 9 мм гарбуу болон бичлэг хийх камертай тухайн агуу руу дахин явсан ч аим хэлбэртэй агууг дахин олдоггүй. Тимт хүмүүс түүнийг худалдаж чээж Кеневич худлаа яриаггүй батлахын тулд 3 дахь удаага аим хэлбэртэй агуулуу явдаг. Гэтэл хэдэн өдөр өнгөрсөн ч Кеневич эргэж ирээг бөгөөд хүмүүс түүнийг худлаа ярьсандаа алга болчихлоо гэж бодсон боловч Кенегийн гэр бүлийнхэн цагдаатай хамтарч маш олон хүн түүнийг хайсан боловч тэр газраас зөвхөн Кенегийн хагарсан утсыг л олдог. Тэгээд тэрээр бүхэл бүтэн 9 жил одоо хүртэл ос руугүй байгаа юм. Түүний олсон агуу яг юу байсан юм бол